Сайн байцгаана уу? Өнөөдрийн шүүх хурлын протоколыг Анужин мэдээ би хүлэг явуулах болно. Энэхүү шүүх хурлыг дараалан явуулах эрхэм шүүгч мөнгө сайхан оржиж байгаа тул та бүхэн хүндэтгэн босцгооно уу? Гэж хэлэхээр босно одоо сууцгаа. Анхааралтай. Эрхэм шүүгч мөнгө сайхан оржиж байгаа тул та бүхэн хүндэтгэн босцгооно уу? Бас л биш байлаа сууцгаа. Юу би тэр хичээлд орж байгаа юм. Сайн. Хэн блэ? Төмрөөг. Суулт дээр очиж сууч. За. Одоо бүр яг чихнээсээ эрхэм шүүгч мөнгө сайхан орж иж байгаа тул та бүхэн хүндэтгэн босцгооно уу? Ороод ирсэн бай сууцгааж болно. Би сууя. За өнөөдрийн шүүх хурлыг би ахлан явуулна. Иргэн баяр магна чулуун цэг нар газартай холбоотой маргаан үүсчихэд хэмнэл явуулсан байгаа. Баяр магна байна уу? Байна. За та нэг хэмнэл яах гэж гарсан энэ тухайгаа ярина уу? За би Яагаад вэ? Ондод Хин салсан ихнэртэй юу сөрхийх дэмдэж. харин гомдож байна уу? За энэ хүнийг ингэтгэн гомдоосон танхим байна уу? Оо за. Өө юу өөрөө ихнэр нь үү? Биш ээ биш. Юу яриад байгаа би? Өдөө яах ч. Юмас ухсан. Сууч. Тэр салсан ихнэр таана уу? За сайн байцгаана уу. За сайн байна уу? За Монгол улсын иргэн Ганбатын Чулуун цэцэг гэж хүн байна. Шүүх хуралд би бол үнэн мөнөөр хариулна гэж бодож байна. За. За энэ иргэн баяр магнаа надад яагаад гомдод байгаа учир шалтгааныг би бол ерөөсөө ойлгохгүй байна. Бит хоёр яг анх амьдарч исэн үнэн 8 жил амьдарсан. Одоо салаад 10 жил болцсон байгаа маа. Та тэгээд 10 жилийн турш энэ хүндгээ гомдоо явж байгаа юу? Оо бараг 20 жил. За. Бит хоёр нэг юм газрын маргаантай учраас өнөөдөр ингээд энэ шүүх За, хурлаар тий. уулзаад байна шүү дээ. Тэр газрын гэрчлэгээ хин нэр тэр вэ? Миний За бас. Ямар байршилтай ямар гоо газар вэ? Та тодорхой ярих уу? миний газар бол үнэхээр тийм гоё газар л да. Үнэхээр хайд. За. Үнэхээр гоё газар. Зун болохоор ингээл ном ногоон болчихно. Йоо ямар гоё. Өвөл болохоор ингээл зас дараал цавцах. Намар болохоор ингээл шав шав. Ямар гоё гэж санаж. Үгүй юу газрынхаа мэдээлэл өгөх үү цаг гарын байдал яриад ах уу? Нөгөө би хөгжид байна л да. Тийм За. гоё газар гэдгээл хэлж юм би. Аа. А тэгээд зун болохоор ингээд нурдураа нэг горих урсдээ. Аха. Тэр нь болохоор өвөл хөлтчихнө янз. Тэр зун буцаа гисэж гин үү? Аа. Суу. Та ярьсан дээр юм байна. За тэрхүү газрыг бол анх бит хоёр амьдрахдаа юу ч хүү хоосон багтаа одоо эхлүүлж бүтээн байгуулсан хоёр га газар маань зайсанд байд юм аа. За. Тэгээ хамгийн гол нь одоо тэр газар дээр нь миний хань хаус барьчаад байгаа юм л та. Тэгээ айгүй хэцүү болчиход байна. Энэ хүнээс салаад өөр хүнтэй сууцсан юм уу? Суухгүй юу гэж хөлтэй ч. Ба ярьж тийм тий. За, тэр хүн танхим байна уу? А за, нөхөр нь юм байна тий. Биш ээ биш. Юмас ухахгүй л. Үгүй чи яах гэдэг сууж байгаа чи. За.